За, бүгдөөрөө хирагана үргэлжлүүлээд 5 дахь хичээл рүү оръё. За, 5 дахь хичээл дээр э-ний н-ний үсгүүд байгаа. За, эхнээс нь уншъя. На, ни, нү, нэ, но. За, дахиад на, ни, нү, нэ, но. За, дахиад нэг уншаад үзье. На, ни, нү, нэ, но. За, энэ үсгэн дээр болохоор зурлага нэмээд шинэ үсэг үүснэ гэсэн юм байхгүй. Тийм болохоор бүгдөөрөө шууд үгнүүд уншаад үзье. За, эхний үг. На ни. На ни буюу юу гэсэн асуух үг байна. За, дараагийн үгийг уншъя. И ну. За, ину буюу нохой гэсэн үг байна. За, дараагийнх нь нэко. Нэко буюу муур гэсэн үг байна. За, энийг өөрсдөө уншаад үзье. За, ни жи. За, нижи буюу солонго. За, дараагийн үгийг уншъя. О к нэ. Окане буюу мөнгө гэсэн үг байна дээ. За, сүүлийн үг. Се на ка. Сенака буюу нуруу гэсэн үг байна. За, ингээд эний игнэний үсгүүдийг үзлээ. Үргэлжлүүлээд 6 дугаар хичээлээ үзээрэй. За, түр баяртай.